Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Намайг Бандарчи Оюма гэдэг. Би бизнес эрхлэгч. Ингээд та бүхэнтэйгээ өөрийнхөө видео хичээлээр уулзж байгаа. За ингээд өнөөдрийн сэдэв болвол алсын хараа, мөрөөдөл, зориг, төлөвлөгөө, үйлдэл, үр дүн гэсэн ийм гинжин хэлхээсийн тухай та бүхэндээ ярилцахаар бэлдсэн байгаа. Өөрөөр хэлбэл та амжилтанд хүрэхэд нэг чухал хэдэн үзүүлэлтүүдийг хамтд нь авч хэрэглэх юм бол тэрийгэ дад болгож чадах юм бол үнэхээр бодитоор үр дүн гарна. За тэгэхээр хэдүүлээ энэ дээр бичиж. Нэгдүгээрт нь юу гэхээр мэдээж ихэнх хүний хувьд бол ярилцдаг бол мөрөөдөл. За би энэ дээр бичиж мөрөөдөл тий. За бизнесмен хүний хувьд бол мөрөөдөл гэхээс илүүтэйгээр алсын хараа гэж ярьдаг. Тэгэхээр мөрөөдөл алсын хараа хоёр юугаар ялгаатай тухай би тусгай сургалтыг бас та бүнт хөргсөн байгаа. Видео хичээлээрээ та бүнт тэндээс бас олж хараараа. Мэдээж алсын хараа бол илүү өргөн цар хүрээ тий. А мөрөөдөл бол таны хувийн өөрийн хийж бүтээх тэр тэмүүлэлээ хэлж байгаа. За үүнээс гадна мэдээж та зүгээр мөрөөдөлтөй байгаад зоргт үзээд хоосон мөрөөдөл суугаад тавар ямар ч ажил бүтэхгүй таны амжилт ирэхгүй тэгэхээр мэдээж та зоригтой байх ёстой. Яг юунд төрөх гэж байгаа, яг ямар зориг байгаа юм? Зориг чинь үнэлэгдэх ёстой, тодорхой хугацаанд хэмжигдэх ёстой, хүрэх боломжтой байх ёстой, бодтой байх ёстой гэж зоригны үзэгдэлүүд байж байгаа. За үүнээс гадна мэдээж зориг садан төлөвлөгөө. Энэ бол бидний маш их орхилдуулдаг хэсэг байгаа юм төлөвлөгөө. За ингэ зарим нэг хүмүүс магадгүй зорилгоо дотроо төлөвлөгөө гаргадаг боловч алдтай зүйл юу нэр гэхээр үйлдэл. Үйлдэл буюу гүйтгэл. Үйлдэл. За ингэж хийсний энэний үр дүн юу бий болох вэ? Үр дүн буюу яг жинхэнэ таны хүрэхэд тэр амжилттай гарч ирнэ. Тэгэхээр миний энэ 10 жилийн туршлага дотроос юу харагдаж байна гэхэд би өөрөө хүмүүстэй ажиллаад энэ явцын дундаа юу харагдаж байгаа нөхөр хамгийн их орхитуулдаг зүйл бол энэ байгаамаа. Үйлдэл. Жишээлбэл би зүгээр энгийн зориг тавья те. Жишээлбэл би маргааш өглөө босоод гүүнэ гэдэг ийм зориг тавья. Эсвэл би маргааш өглөө яг 6 цагт босно гэдэг ингэж зориг тавья те. Гэтэл бид нэр яг цагаат болохоор яг үйлдэлээ хойшлуулдаг. Үйлдэлээ хойшлуулдаг. Үйлдэл байхгүй ямар ч үр дүн гарахгүй. Энэ хин чинь бүгдөө хоосон зүйл болно. Хамгийн том таны амжилтанд хүрэх юм бол энэ үйлдэлийг бүр дадал болох өдөр тутам болох. Ямар ч юм дээр ялгаагүй бизнес байна, амьдралын байна. Ямар ч салбарын юм дээр та амжилтанд хүрэхэд бол энэ өдөр тутмын жижиг үйлдэлүүд чинь таны том мөрөөдөл, том зорилго чинь бүтээж өгч яддаг. Тэгэхээр бол та яг гэхээр ихэнх хүн яг бол том зорилго тавиад байдаг, том мөрөөдөл тавиад байдаг. Яг өдөр тутмын энэ 24 цагийн ашиглалтын дээрээ яг энэ үйлдэл дээрээ том алдаа гаргаад байдаг. Мэдээж зарим хүмүүс бол хийдэг л дээ. Яг энэ дагуу ингээд хийгээд таны үр дүн сэтгэл харамжгүй байж болно. Тэгэх юм бол та яг хөөр энэ дээр засвар буюу залруулах хийх нь шүү дээ. За би ингээд ийм гинжин хэлхээсээр явах боловч миний мөрөөдөл бийсэнгүү, миний зориг бийсэнгүү, тийм ээ? Миний зориг бийсэнгүү. Яг уу тэгвэл та төлөвлөгөн дээрээ залруулах хийх нь. Төлөвлөгөн дээр залруулах юм. Эсвэл та зорилгоо бууруулах нь. Хитрхи том зорилго тавиад богн цаг хугацаанд амжилтгаа та их өөрийгөө даачлаад яарат байгаа мө гэдэг бас асуудал тавьж дээ гэсэн. Тэгэхээр таны хийж байгаа энэ үйлдэл чинь өдөр тутмын хийж байгаа үйлдэл энэ зориг энэ төлөвлөгөө үйлдэл чинь нийцэх ёстой. Дүүцэх ёстой. Тэгжээч энэ үр дүн төрдөг юм аа. Тэгэхээр ямарч бизнес ч бай, амжилт ч бай, та ямарч зорилгыг биелүүлэхэд бол энэ гинжин хэлхээс бол маш чухал шүү. Эцсийн дүндээ таны үр дүн бол энэ үйлдэлээс гарч ирнэ. Өдөр тутмын байнгын давтан дуурайдах давтан энэ үйлдэлүүд жижиг жижиг үйлдэлээс таны эцсийн мөрөөдлөөр амжилт чинь бүтдээ шүү. Тийм учраас өнөөдрөөс эхлээ та мөрөөдлийнхаа төлөө, өөрийнхөө зорилгынхаа төлөө юу хийж вэ? Хийж бүтээсэн бэ? Өглөө босоод юу хийх ёстой вэ? Орой ундтаа би юу өнөөдөр хийсэн бэ гэдэг анализ дүнэлт хийж агаар. Ингээ та өдөр тутмын энэ тогтворжуулалт ирэхээр утгуу таны мөрөөдөл биелэх болно. За ингээд та бүхэнтэйгээ уулзсандаа баяртай байна. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Түр баяртай.